Жирэмсний буюу сэтгэл одоо гормоны өөрчлөлтүүд, зөвхөн гормоны өөрчлөлтүүдээс гадна нейротрансмиттерүүдийн өөрчлөлтүүд нь хүний сэтгэл хөдлөлийн суур хүчин зүйлсүүдийг тодруулдаг тохиолдол айгүй одоо тод гаргадаг байхгүй. Жишээ нь депрешн хандлагатай хүмүүс бол илүү их депрессд хандлага өндөртэй. Илүү их эмзэг, илүү их мэдрэмтгий болно. Амар амархан юмд баярлаж амархан юмд гонж гоцдог ч гэдэг юм уу те. Амархан юм сэтгэлээр одоо юу гэдгийг хөөрдөг ч гэдэг юм уу эсвэл те жижиг юм их хүс жижиг халамжийг хүртэл илүү их тийм өндөр хайпер маягаар хүлээж авдаг болчихдээ. Өөрөлдөн хүлээ аваарууд дээр нь сэтгэл хөдлөлийнх нь хүлээ аваар дээр асар том өөрчлөлт гардаг гэсэн. Орчин үед бол жирэмслэх эсвэл төрөх энэ нөхцөл байдал бол асар том төлөвлөгөө болоод хувирсан байж байгаа. Өөрөлдөх юм бол энэ маш сайн төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Тэрний нэг тоонд нь юу ордог вэ гэхээр эр нөхөр энэ дээр бас бэлтгэл хийх хэрэгтэй байдаг гэж үздэг. Тэрэнд нь юу гэдэг вэ гэхээр нэгдүгээр тэр одоо юу гэдгийг тодорхой нэг юм савлгаатай хүчин зүйлсүүдийг давж гаргах сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй. Хоёрдугаар энэ зүйлийг яаж зохицуулах вэ буюу одоо тухайн үед маневр яаж хийж сурах вэ гэдэг одоо тийм аргад өөрсдөө бас оролцож явах хэрэгтэй. Үнэхээр өөрсдөө чадахгүй байгаа бол заашгүй одоо мэрэгжлийн үний зөвлөгөө авдаг ч гэдэг юм одоо сэтгэл зүйч сэтгэл зүйчийн зөвлөгөөгөөр энэ асуудлуудыг шийдэх. Хөнгөн үед бол одоо шийдэх боломжтой байдаг. Гуравдугаарт яадаг вэ гэхээр мэдээж жирэмсэн болон төрсний дараа бол эмэгтэйчүүдийг одоо байгаагаас нь илүү хайрлах шаардлага гарна. Илүү их тэгээ 3 4 дахин илүү хайрлах, 3 4 дахин илүү халамж тэгээ тэд хүсч идэг. Эмэгтэйчүүдийн сэтгэл зүйн хэрэгцээг нь заавал хангаж явах хэрэгтэй. Сэтгэл зүйн хэрэгцээг нь хангаж чадаагүйгээс болоод гэр бүлийн асуудлууд илүү их одоо юу гэдгийг төвөгтэй байдал ордог тохиолдлууд олон байдаг. Тэр дунд эмэгтэйчүүд бол өөрийгөө илэрхийлэх буюу зөвхөн намайг сонсдог ойлгодог хүн байгаасаа л гэж хүсэж байгаа шүү дээ. Цаана юу гэхээр нөгөө өдөрт 8000 үгээрээ ярих хэрэгцээ чинь байж байдаг ч гэдэг юм. Тэр хэрэгцээг бид нар хангаж чадахгүй тэр ярилцаж чаддгүй бол мэрэгжлийн хүний хандлага жишгээс аваад аваад гэж. Жирэмслэлт эсвэл төрөлт гэдэг хоёр зүйл карьер амбицид тодорхой хэмжээгээр заавал нэг юм зогсоох ч гэдэг юм хүчин зүйл заавал болтгоо. Тэрийг анханасаа хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Анханасаа хүлээн зөвшөөрөөгүй энэ тодорхой хэмжээний цаг хугацааг би энд зориулна буюу золиос хэрэгтэй болж таарна шүү дээ тийм. Анханасаа энэ сэтгэл зүйн бэлтгэлийг буюу энэ бэлтгэлийг хийж орох хэрэгтэй юм байна. Тэгэхгүйгээр юу ч болоогүй гэд орчоод тэгээ тэрэндээ шаналаад миний карьер унлаа магадгүй төрөний хэлдэг шиг те өөрийнх нь нөгөө нэг хийжсэн амбицууд нь алга болчлоо магадгүй өдөрт том тэрийг өргөжлүүлж хийх гэж оролдож байгаад нэг том алдааны байдаг байх гэхээр хамгийн том хохирогч нь өөр хүн болгоод хувирчдаг. Жишээ тэр нь нөгөө өөрийгөө ч хийж чадахгүй өөрөө ч юу яаж чадахгүй хүүхдээ хохирогч болгоод одоо ингээд хувиргаад байдаг. Тэрний юу гэхээр ятгахтай маш хурдан одоо юу гэдгийг 2-3 сартаад нь ч гэдэг юм уу хүүхдүүдийг ажилдаа ордог ч гэдэг юм уу хүүхдийг хөхнөөс нь гаргадаг ч гэдэг юм уу тийм энэ нөхцөл бол нэг төрлийн одоо нэраа хүүхдийг хүчирхийлж байгаа хүчирхийлэл гэж орч үед авч үзэж байгаа. Тэгэхээр тэр нэг хохирогч нь юу вэ гэхээр хүүхэд болоо хувирчиж байгаа зү тийм анханасаа тэр сэтгэл зүйн бэлтгэл байгаагүй угаасаа анханасаа ийм золиос гаргана гэдэг нь тодорхой. Бид угаасаа бүх зүйл төвлөрч бүх зүйлийг нэгэнд ор хийж чаддаг тийм супер хүн гэж угаасаа байх боломжгүй. Мэдээж амжуулдаг ээжүүдийг байдаг л да айгүй сайн хурдан ажилдаа ордог өхнийхөө сүг яаж яадаг үлээ ингээ сааж мааж байгаа ч үлээ те ингээ ажилдаа орж мардаг айгүй сайн ээжүүд байдаг гээл те тэр хүмүүсийг мундаг гэж хардаг тохиолдлууд байдаг. Нөгөө өнцгөөс нь харах юм бол бас асар том сул тал буюу заавал цаана нэг хүүхэд золиослогдож яадаг байхгүй. Заавал сэтгэл зүйн тэр хүүхэд нь насан туршдаа авдаг тэр хүүхдийн 20 жилийн гэмтлийг нь тэр үед биднээс суулгацсан байх боломжтой. Тэгэхээр бид нэр анханасаа сонголтыг хийж байгаа бол тэр сонголтынхаа үр дагаврыг дандаа тооцож байх хэрэгтэй гэсэн санаа гэж. Чи намайг дэмжсэнгүү тэ чи одоо хүүхэд харуулсангүй ч гэдэг юм уу ингээд нэг ийм асуудлууд маш олон байдаг. Гэхдээ харамсалтай нь тэр нь өөрөө яг жинхэнэдээ бол үндсэн асуудал биш байгаа. Жинхэнэ асуудал нь мань хүнд өөрт нь байна гэсэн санаа хэлж байна.